Тэмцэн оо за анаж байна. Өнгөрсөн хугацаанд ойрхон бичлэг оруулах чадаагүй дэ хөлцөл өчий. Тэгээд аюу хичээл номтой хажуухан сургалттай ер нь яхаа юм завгүй итгэвтэй ийм амьдралын юм ихтэй байлаа. Тэгээд дээрээс нь яг дүрсээ авах бичлэг эвлүүлэгч гэх юм уу бичлэг тэ зарцуулдаг цагаа ном уншихад зарцуулчихсан. Тэгээд би 2023 оны 2 сард нийтдээ 4 5 ном уншаад дуусгачихсан юм байна. Тэгээд таад бас сонирхох юм бол би Facebook page дээр өөрийнхөө 9 номын тэмдэглэлийг оруулж эхэлсэн. Тэгээд өнөөдрийн бичлэг маань болохоор ерөөдөө Москвад байх миний очиж үзсэн уран зургийн галерей, музей, сүм хийдүүдийн талаарх имчлэг байх болно. За ингээд бичлэг үзээрэй. Улаан талбайд байрлалтай Орсын үндэсний түүхийн музей нь 1872 онд үүсгэн байгуулагдж байсан бөгөөд 1883 онд анх нэгдэж байсан нийтдээ 35 үзвэрийн танхимтай чулуун зэвсгийн үе, хөрөл зэвсгийн үе, төмөр зэвсгийн үе гэмтээр түүхийн үйлчлэл цаг хугацааны он дарааллаар үзвэрүүд нь байршигдсан байсан. Дараагийн музей бол Орсын яруу найрагч Александр Сергеевич Пушкиний нэрэмжит музей. Энэхүү музей нь 1957 онд анх үүсгэн байгуулагдаж 1961 онд нээлттэй хийж байсан. Мөн Пушкиний нэрэмжит музей 5 салбартай. За миний оцсон салбарт болохоор яг 18-аас 19-р зууны үеийн ховор ном зохиолууд, уран зураг, график, хөрөг, керамик гэх мэт олон төрлийн үсмрүүд багтаж байсан. Дараагийн музей бол Царицино. За миний хамгийн очих төртэй газруудын нэг гэж хэлж болно. Одоо би 3 удаа очижчихсан байгаа. За тэгээ энэ газар нь Орсын түүх, урлагийн тэр онцлог шинж чанаруудыг өөрөө өөртөө шингээж гисэн байдаг юм шиг надад санагддаг. Тэгээд зураг авахлахад ч гэсэн тийм маш юм гоё орчинтэй, ер нь аюу гоё газар. За дараагийн музей бол сасар судлалын музей 1981 онд нэгдэж байсан. Тэгээ энэхүү музейд бол дэлхийн ертөнцийн сасар огторгуудтай холбоотой маш олон төрлийн үзвэр хадгалагдаж байгаа юм онцлогтой. Тэгээ би энэ музейг ганцаараа үзэж исэн. За энэ бол манай их сургуульд байрлалтай музей. Бид хэд ангаараа хамтдаа музей үзэх зураг авчихсан юм аа. Дараагийн музей бол Москвагийн музей. Эндээс Москвагийн төлөвлөлт, зураг төсөөл, барилга архитектурын талаар илүү ихийг мэдэж авах боломжтой. Мөн Москвагийн ойролцоо хот болох Истрад байрлалтай Орсын түүх урлагийн музейгээр зочилсон. Тэгээд зүрүүд нь мөн адил сонирхолтой арын баялаг түүх соёлыг илтгэж байсан. За өнгөрсөн онд Парк Петрод руу явжсан. Тэнд бол танкийн музей, их орончлын цэцэрлэгт хүрээлэнтэй танилцсан. За мадгүй цэрэг армийн хүмүүст энэ газар илүү сонирхолтой байхаа. За миний удаагаар 3 уран зургийн галерей үзсэн. Тэгээд хэрвээ та бүхэн Москвад сурч амьдардаг бол уран зургийн галерей, урлагийн бүтээлүүдийг нүдээр үзэж өөрийн биеэр танилцаарай гэж хэлмээр байна. Тэмүүднээс хаягийг нь энд үлдээлээ. За хэрвээ энэ бичлэгийг маань Орос руу, Москва руу аялахаар төлөвлөж байгаа аялагчид үзэж байгаа бол Орсын шашны сүмээр заавал зочлоорой гэж хэлмээр байна. Яагад гэвэл шашны сүмийн одоо гадна дотн засалч хэмэглэл, за тэгээд дотоод уур амьсгал, хүмүүсийнх нь байгаа байдал та бүхэнд сонирхолтой санагдах хаа гэж би бодож байна.
Өнгөрсөн оны 7 сард би Кремль руу орсон. Тэгээ Кремлийн цагийг байнга хардаг зүгийнхээ нөгөө талаас, нэсрэг талаас нарах нэлээ сонирхолтой байсан. Тэгээд манай их сургуулийн хохны баяр Кремль дотор зохион байгуулагдаж байсан. Тэгээд дотор нь орох юм бол бас янзын л юм бэлээ юу. За ингээд миний очиж үзсэн сонирхолтой газруудтай танилцсан, бичлэгтэй хамт байсан та бүхэнд ямар их баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай.